Та бүхэнд өнөр өмнө дөргөө. За их хадан жилүү компани мастер даргачуудын урлаж бүтээсэн нарийн ширээний мөнгөн нийж бүрдлийн limited edition 10 drop 9 дэх маань ингээд бэлэн болсон. Эзэнд очих бэлэн болсон байна. За энэхүү нарийн ширээний мөнгөн нийж бүрдэл нэг айлын мөнгөн бүх хэрэглэг багтаасан. Мөнгөөр бүх хэрэглэг. Зочдын сэрээний халбах сэрээ, аяга бүгдийг багтаасан. За энэ давхарлаа тавьсан аяг бол идэр аяг гэж одоо нэрлэгддэг 14 см-ийн 12 лангийн орцтой аяг. Энэ дээр бол 5-ыг тавьсан байна. Энэ гэхдээ хүүхдийн тоогоор та 3 хүүхэдтэй бол танд 3, танд 10 хүүхэдтэй бол 10 аяг очно гэсэн үг. За энд ууцны боовны цар, ууцны цар, цагаан эдэний цар, завья, хэд хутга, чихрийн тавг, домб сүн. Тэгэхээр доороос айргийн хул 12 зочны ком хэрэгсэл. Ком хэрэгсэл гэдэгт аяга, халбах сэрэ бүгд цул мөнгө. Цул мөнгө буюу үнэт металл. Өнөөдөр 2026 оны 1-р сар анх хийгдэж эхэлснээс хойш 4 жилийн хугацаа өнгөрсөн байна. Нийт 4 жилийн хугацаанд 8 шиг зарагдсан. 26 онд тухайн үед мөнгөний анш 100 мянгаас одоо 415 мянган төгрөг. За ком хэрэгсэлд юу багтсан бэ? Хийм морь буюу хиймор лунда гэдэг 100 лангийн мөнгөн эмээл. А мөн тухайн айлын жаврыг үргэх мастер морин хуурна. А эр хүний гоёл чимэглэл болсон иж бүрэн мөнгөн хэд хутга. А бүгд шүрэн шигтгээтэй. За их хадан чулуу компани уран даргачуд маань хизээч хэнийг ч хуурахгүй. Буюу энд байгаа бүх энэ шигтгээнүүд мөнгө, шүр, оюун номин бүгд эсвэн эрднэрээ хийгдсэн байдаг. За эндээс энэ алтан аяг бол 500 грамын орцтой цул алтан аяг. А энэ бол найрын ширээний сетнес ганцхан дутуу нь энэ. Хэрвээ та хүсвэл энийг нэмж авч болно. Энэ өөр сонголтууд зөндөө баг. За завья бол нийт 99 ширхэг лимит хийгдсэн. А 99-өөс энэ одоо ингээд сүүлийн хоёр дахь нь завья дууссан байгаа. За чихрийн тав завья хоёр мөн адил тусдаа сериал дугаартай. Домп бол Монгол хаттын малгааны загвар. А тухайн домп доторхын хүртэл яг цэвэр цалин цагаан мөнгөөр нь орлож ирсэн. Гаднаас харахад мөнгөн домп байгаад доторх нь өмнөд хөршөөс ирсэн халуунаа барьдаг юм бол одоо тийм савлгаа биш, яг цэвэр мөнгөөр домп. Айргийн сүмгийн маань их загвар нь Монгол гэрийн ханан долгиотой байдаг. Нүүдэл 65-ны маань соёлын нэг хэсэг болох зөв мөнгөн ширэн хөхөрний загвараар бүтээсэн оюуны өмчтэй манай патенттай зүйл байгаа. За энэ дээр тавигдсан аяг, хул бүгд хүмүүний амьдралын 1.60 буюу 60 жилийн баталгаат хугацаатай үндсэн дагштай ноён сэврээ эзэн мөнгө аягнууд. Энэхүү сетэнд маань нийт 1186 лан цэвэр цалин цагаан 99 мөнгө орсон байгаа. За одоо энэ дээр бол ингээ 3 метртэй ширээн дээр ингээ шахаа тавьсан аяг хоорондын зай нь 30 см-ийн зайтай. А энэ ширээг яг найрын ширээн дээр засахад нийт 4 м 50 см-тай ширээн дээр арай гэж багтана. За энэхүү сет маань нийт 10 ширхэг хийгдсэн, 8 ширхэг нэзэдтэй очсон байгаа. За 8 ширхэг ингээ баяр наадамдаа жил наадам цагаан сараар ингээ баяруудаараа сайхан засагддаг. А энэхүү сет одоо 2хан ширхэг үлдсэн. Танд одоодсон боломж байна. Гэхдээ энэ 2хан хийгээд дуусна. Энэ Монголд 10хан айлдал засагдана. Тэгээд өөр айлд байхгүй гэсэн үг. Иж бүрэн нарийн ширээний мөнгөн сет их хадан чулуу компани мастер даргачуд сэтгэлээ шингээн урлаж бүтээсэн бүтээлийн маань толдон зорих нь.